Дэлхийн аж үйлдвэрээ тасралтгүй хөгжиж, техник технологи улам нарийсахын хэрээр найдвартай ажиллагаа, өндөр гүйцэтгэл хамгийн чухал шалгуур болж байна. Энэ шаардлагад нийцсэн шийдлийг Copton бий болгодог. 1989 онд байгуулагдсан Copton Technology өнөөдөр Хятадын тослогооны материалын салбарын тэргүүлэгч компаниудын нэг болж, Шанхайн хөрөнгийн биржид бүртгэлтэй олон улсын түвшний брэнд болон хөгжижээ. 30 гаруй жилийн туршлага дээр суурилан Copton нь автомашин, уул уурхай, үйлдвэрлэлийн салбарт зориулсан 1700 гаруй төрлийн бүтээгдэхүүн, цогц шийдлийг хэрэглэгчдэд санал болгож байна. Тус компанийн бүтээгдэхүүнүүд олон улсын стандартыг хангаж Mercedes-Benz, Volkswagen, Porsche зэрэг дэлхийн тэргүүлэгч автомашин үйлдвэрлэгчдийн OEM баталгааг авсан нь Copton-ы чанар, найдвартай байдлын бодит баталгаа юм. Copton инновацад суурилсан хөгжлийг эрхэмлэж, судалгаа хөгжлийн чиглэлд ихээхэн хөрөнгө оруулалт хийж, үндэсний хэмжээний лаборатори, нано технологид суурилсан шийдлүүдийг тасралтгүй хөгжүүлж байна. Мөн 110 мянган метр квадрат талбай бүхий Industry 4 тэг ухаалаг үйлдвэр нь бүрэн автоматжсан үйлдвэрлэлийн систем, өндөр нарийвчлалтай хяналтаар дамжуулан бүтээгдэхүүний чанарыг эхнээс нь төгс хангадаг. Өнөөдөр Коптны бүтээгдэхүүнүүд хүнд нөхцөлд ажилладаг техник, тоног төхөөрөмжүүдэд найдвартай ажиллагааг хангаж, дэлхийн олон мянган хэрэглэгчдийн итгэлийг хүлээсээр байна. Коптон итгэл даах тослогоо техникийн урт насжилтын баталгаа. Албан ёсны дистрибьютор Ventura Alliance Machinery.